Би эргэн огны. Таны л адил Монгол Улсын хоёр дахь нийслэл Дахан хотын унага эргэн. Тиймээс Дахан хотын олон оноо хөгжил цэцэглээд ололт амжилт хүн надад хамаатай. Бид өрөөгөөтэй хогоор дүүрсэн хот үлдээх үү. Өмнө нь хийсэн бүтээн байгуулалтаа үргэлжлүүлж бид нэр чадах уу? Бидэнд хамтдаа илүү хөгжих боломж бий юу? Энэ бүхэн надад хамаатай адилаар танд ч бас хамаатай. Тантай ярилцъя. Үзэгч таны амрыг ирья. Бидний төрсөн Дахан хот 57 жилийн түүхтэй. Бидний сайхан хотыг бидний өвөө эмээ, аав ээж, ах иш нар маань бүтээн байгуулж өгсөн. Энэ сайхан хотын хувь зай залуус бидний галт байна. Нэг иргэнээс нийт хот бүртнэ. Тиймээс хэнийг ч үл ялран тантай ярилцъя. За сайхан урж байна. Сайхан урж. Сайхан урж. За би чамаас өнөөдрөөс чамтай ярилцъя гэж бодож сууж байгаагаа хамгийн түрүүний асуулт асуумаар байна л да. Ер нь чи хэр бардам хүн юм? За өөртөө л бардам хүнтэй хамарчдаг. Бус түнд ямар хаагдаг сайн мэдэхгүй байна л да. Яг бус түнийг бодвол яг тэрэгтэй суусаа ялгаатай харагддаг боловч дотоод сэтгэлээр бол бардам хүн гэж өөрийгөө үнэлдэг юм л да. Эрүүл залуучуудтай харьцуулаад одоо зарим нэг ажил төрөл хийдгүү ч гэдэг юм уу нэг одоо гудамжтай жишээнтэй ингээд нэг арх хугаат ч юм уу тэгээ явж байгаа хүнийг харахаа яг өөрийнхөө дотор бол харамсалтай юм л да. Хэрвээ би энэ хүн шиг хүлтэй байсан бол одоо тэг чинь арх уухгүй өөдрөг амьдраад явах юмсан даа гэж боддог юм л да. Яг тэрийгээ би өөрийнхөө бардам зан гэж бодож. Ягаад гэвэл би өөрийгөө тэрнтэй суудсан мөртлөө хүртэн хүн шиг амьдарч чадж байгаадаа бардам гэж хэлээд байгаа юм л да. Нэг юмсан да. Тэгэхээр би бол бодоод байгаа юм. Бардам зан гэдэг нь чаддгийг хэлээд байгаа юм уу? Эсвэл сагсууг хэлээд байгаа юм уу гэдгээ бид нэр бодох хэрэгтэй юм шүү, тий. Тийм нэг ярих их хоёр ондоо гэдэг шиг тэгэл яг хийж чаддаг юм хийж чадж байгаад бүр тэр үр дүнтэй ажиллаж чадчихвэл тэрийг бардам гэж хэлж болохоо чадвартай гэж. Тэг яг зөвөр ингээд өнөөдөр бид нэр ингээд залуучуудын энэ нийгэмд амьдарч шүү дээ энэ хотод тий. Залуучуудын ингээд олон залуучуудын амьдарч байгаа хэв маяг ярихад манай зарим хүмүүс нэг тийм хийсвэр бардам байна л тий. Үнэхээр ингээд яг юм хийж чадах юм уу? Эсвэл чадахгүй юм уу тий? Ойлгомжгүй. Тэр хэрвээ бид нэр цаашдаа одоо юу гэдэг юм яг ингээд залуу хүн зүв амьдрий гэвэл яг ямар үе дээр нь бардаж ямар үе дээр нь дарах хэрэгтэй юм. Шүлэг шигтэй андыгаан дэргэд цоож аавын дэргэд томоочдаг гэдэг шиг. Яг тэр шиг залуу хүн гэдэг утгаараа байх хэрэгтэй. Одоо залуу насн дээрээ л хүн хийж бүтээх, сурч мэдэх, хөдөлмөрлөх ёстой учраас залуу гэдэг насны утгаа яг залуу насн дээрээ л гарах хэрэгтэй. Зөв. За тэгээд надад нэг ийм бодол өгдөө. Одоо жишээ нэг энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэдэг харьяалалд орж байгаа юу? Орж байгаа. Өөрөөхөө дотоод сэтгэлдээ энэ үгэнд бол дургу. Энэ нэр тамиг анаагүй нэр тамиг гэж би боддог л да. Яагаад гэвэл бид хөгжлийн бэрхшээлтэй гэдэг нэр татварлалтанд өгсөн бодож энэ хүмүүс ч өөрсдөө би дагаад амьдрах чадвартай, өөр ингэсэн толгойтой, ухаантай, сэтгэхүйтэй, хөдөлмөрлөх чадвартай. Ер нь бол толгой байхад, гар байхад гэдэг. Ер нь толгой авахд бол өөрөө хөгжөө явах чадвартай гэдэг. Энэ хүмүүсийг зүгээр гадаад байдлаар нь дүгнээд хөгжлийн бэрхшээлтэй гэж нэрлэлцээд байгаа байхгүй юу? Тэгэхээр би зүгээр бодоод байгаа юм. Яг чиний чамтай санаа нийлээд байгаа байхгүй юу? Чи бол хөгжлийн бэрхшээлтэй хүн бол биш юм шиг санагдаад байна. Хөдөлгөөний бэрхшээлтэй хүн гэдэг юм уу маягаар томьёолмоор байгаа байхгүй юу? Тэ? Хөгжил гэдэг чи юу юм өнөөдөр? Түрүүн чи энд ярьж штэ нэг арх угаад гудамжинд ингээл залуучууд ажилгүй орлогогүй явж байна тий. Тэр хүний дэргэд бол чи илүү хөгжчихэд байна ш. Тэгэхээр би чамайг бол яг хөгжлийн хувьд бэрхшээлтэй хүн биш юм аа. Хөдөлгөөний хувьд бол мэдээж тодорхой хэмжээний бэрхшээлтэй. гэж ойлгоод байна. Тийм. Яг одоо энэ бэрхшээлийг бас нэг одоо нийгмийн талаас гадаад орчны талаас яг миний харагдах байдал юу илүү ингээд бэрхшээлтэй харагдвал одоо нэгэр жишээ нь хаалганы одоо нэг шат тэгээд давж байгаа ингээд энэ үнийг намайг өгсөн бэрхшээлтэй гэдэг бүр илүү тодтогч нөлөөлөд байгаа байхгүй. Одоо жишээ нь бидэнд тохиолдсон дэд бүсгүртэнтэй орчин байх нь бид нэр хинч саад
учруулах одоо юу гэдэг нь хинээс ч тийм намайг ийш оруулаад өгөөж ийшээ гаргаад өгөөж ямар ч хүмүүс тэмдэглэг авахгүйгээр яг л тийм одоо жишээ нь алуу замтаа зүгээр л өөрөө гараад явчих ямар нэг гэлгүүр өгсөн олон нийтийн үйлчлэгийн газраар ороход бүх юм бидэнд хүртээмжтэй байх юм бол бид бол ямар ч хөгжлийн бишэлтэй хүмүүс бол биш. Ер нь бол зүгээр залуу хүний хувьд хоёлоо жоох ярил л дээ. Жишээ нь ингээд одоо юундаа имзэглэхин, юундаа нуухын бид нар хаа ингээд нэг гараад нэг клубд ороод те найзуудтайгаа ингээд нэг суугаад тэгээд ингээд нэг өөрийгөө одоо юу гэдэг бүрэн чөлөөлөд нэг сул тавьдаг шин. Тэр үед одоо яг чамд нэг тийм үе мэдрэмж төрөхөд одоо чи яаж нэгт тэр он цаа. Манад энэ соёл байгаа юм. Тэгэхээр одоо нэг альва нэг газар ороо те сайхан хөгжилтэй караокед ороо дуулъя гэж тэгээд ороо гэж яг шаттай. Яг нэг найз нөхдийнхөө мэдээж найз нөхдөд явж орж байгаа болох нөгөөд нь өргөөл гарчдаг болохоор яг тэгээд тэг яг ерөнхийдөө тэгээд чөлөөтэй нь одоо за нэг ганц цаг нэг сайхан дуулаад нэг стрессээ тайлчдаг юм уу гэж орох. Заавал найз нөхдөд орохгүй шүү дээ. Гэр бүлэг ингээд намайг өргөж явж чадахгүй хүмүүс байгаа. Тийм хүмүүст орох үед таардахгүй тэгээд орчих их нь орж чадахгүй ганц цаг сайхан дуулчих гээл тэгэл яг тиймэрхүү тохиолдол байна л да. Тэгээ яг тэрнээсээ болоод нөгөө нэг бодсон юм гүйцэж чадахгүй тэгээ яваад байна. Тийм. Одоо юу гэдэг энэ гудамжинд олон нийтийн харилцаанд тий хүмүүсийн дунд явхад хамгийн хэцүү нь юу юм? Зам гарц юм уу? Эсвэл хүмүүсийн өрөвцөн харц юм уу? Тий? Чамд яг хамгийн тулгамддаг одоо яг ганцхан чамд биш. Яг энэ тэрэгцэртэй хэвдэд хамгийн хэцүү нь юу вэ? За тийм одоо ойлгомжтой шатаад ойлгомжтой. Нийгмийн талаас хүмүүсийн талаас чиг хандлага гэх юм бол яг өрөвдөлтэй хүн бол янз янз харна л да. Тэгээд одоо өрөвдсөн харцаар харна зүгээр энгийн сайхан найз нөхдөд харцаар харна туслахгүй байх уу гэж харна. Одоо ерөнхийдөө бол ингээд миний бодлоор ингээд хөгжлийн бишэлтэй хүнтэй харьцагдчих бас нэг соёл бол байд юм л да. Бид өөрөө боддоо яг жишээ нь одоо тэрэгчтэй хүн явж тэр хүний бие онцлогтой ямар төрж болох вэ гэдэг нь эхлээд асуудаг ч юм уу нэг тийм тэгж харьцмаар. Тэгэхгүй нэг хүмүүс төрүүлдгүй гинт хүн амт мэдхгүй хүн төрөл унгаач гарч эвгүй төрдөг л дээ. Тэгээд ерөнхийдөө миний бодлоор ингээд хүмүүст нэг хөгжлийн бишэлтэй хүмүүстэй яаж харьцах вэ гэдэг тийм одоо юу харьцааг одоо яаж одоо хөгжлийн бишэлтэй хүмүүстэй яаж харьцах вэ гэдэг одоо нэг одоо ард иргэдэх хүмүүстэй нэг тийм ойлголт өгмөр юм шиг байна. Ерөнхийдөө хөгжлийн бишэл гэдэг ер нь тэрэгтэй хүнтэй яаж харьцах, хараагүй хүнтэй яаж харьцах гэдэг ч юм уу тийм нийгэм тийм ойлголтыг өгөх хэрэгтэй юм шиг байна. Хүмүүс өөрөө өөртөө нь буруу биш гэдэг нь мэддэггүй хүнд хөгжлийн бишэлтэй хүнтэй яаж харьцах юм бэ? Манай аймгийн хэмжээнд 2017 оны байдлаар би нэг статистик хэлэх гээд байна л да. Нийтдээ 4180 хөгжлийн бишэлт иргэн байгаа юм байна л да. Энэ дотор эрэгтэй хүн нэг 2410, эмэгтэй нь 1770 энэ одоо нарийн тоог ингэж хамаагүй гэж болдог ч юм уу гэж юм. Тэр чинь хувьсаа өөрчлөгдөж хүн чинь нөгөө төр үүдмэд чадвар алддаг хөгжлөмжтэй болоод ингээ гараалд ороод нөгөө эмнэлгийн магадлал комсковичтэй хөдөлмөр чадвартай хувь тогтоодог. Тэрнгээр орж. Тэгэхээр энэ 4700 хүмүүсийн одоо тий сайн сайхан амьдралын төлөө энэ Тархан хотын 100 мянган иргэд бүгдээр ингээд одоо нэг тодорхой хэмжээний одоо ухамсар сэтгэлгээний төвшөнд ядаж ингээ хариуцлагатай баймаар байгаа хгүй тий. Одоо өнөөдөр юу гэдэг нэг дэлгүүр ч юм уу, үйлчлэгээний газар ч юм уу барьж байгаа хүн бол заавал энэ 4700 иргэний их ашигыг бас давхар авч явдаг тий. Боддог байх ёстой юу? Боддог байх. Яг энэ тал дээр л ер нь илүү бодож явд юм л да. Ялгаатай байдлын хүндлэн ч гэдэг нь ялгаатай байдлын л. Одоо манайхан болохоор юу гэж болоод байгаа юм гэхээр ийм өндөр шилэн барилга тий. Тэгэл ийм өргөн зам байд юм уу? Өнөөдөр өндөр шилэн барилга байгаад өргөн зам байгаад эсвэл олон үйлдвэр үйлчлэгээ үзүр байгаад иргэдтэй ээлгүй бол энэ ямар ч хэрэггүй шүү дээ. Яг нэг эрүүл хүмүүс ялгаатай байдлаараа биднээс яг нэг их мэдлэлтэй ч юм уу өөртөө л нэг бий болгон бүтээн байгуулдаг бид одоо хөгжлийн бишэлтэй хүмүүсээ хайчаад орхитуулчаад байгаа байхгүй. Энэ хүмүүс бол зарим хүмүүс юу гэж харддаг юм дээр юу гэж харддаг юм гэдэггүй одоо өдрөл мотож гэдэг юу гэж харддаг юм гэдэггүй. Гадаад үйлдвэр дүгнждэг. Тэгээд би бол Тархуул аймгийн хэмжээнд бол бүх үйлчлэгээ байгууллага жишээ нь өсчөө ороход хүртэл одоо өсчөнд бол юу байхгүй шүү дээ. Байхгүй. Өсчөө орно байхгүй. Дэлгүүр орно. Зарим супермаркетууд угаасаа яг нэг газар нь тийм болохоор нэг шулуун ордог тийм. Хэрвээ өндөр газар байсан бол шат хийчих байсан баг. Магадгүй тэр супермаркет
шатан тийм байгаад өнөөдөр та нарт үйлчлүүлэхэд ээлтэй дэлгүүр болоод тэргүүрээ та нараас ороод тэр тодорхой хэмжээний орлого авчиж байна. Тэгээд яг би энэ зарим нэг сайтуудын зарим нэг мэдээнүүдийг харж хат Google цэгийн мен дээр чинь нэг ийм мэдээ яваад байгаа байхгүй хөгжлийн бэрхшээлтэй иргэд тулгамдж буй асуудлаад тоочгоос хийж бүтээхийг илүүд үзэж гин гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь миний харж байгаа нэг үнцэг байгаа. Магадгүй 10 юм уу 5 жилийн өмнө бол бид нар ингэх ёстой, бид нар тэгэх ёстой гэдэг ийм хандлага байжээ. Өнөөдөр бол бид нар ингээд зовлон тоочхоос илүү маргааш руу харъя гэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо манай уугна хэвлэлийн ажил хийж байна. Хэвлэлийн ажил гэдэг дотор яг юу ийд? Одоо хэвлэлийн их бэлтгэл ерөнхийдөө бол яг хийдэг үйлчлэх юм бол одоо хөтөлбөрийн гадаргууд юм хэвлэж байна. Би өмнө нь гэж боддог гэсэн байхгүй юу? Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бол одоо тий гэртээ ингээл маш их завтай гэл сууж идэг байх гэж боддог гэсэн байхгүй. Тэгээд танай ажил дээр ирэхээр ингээд нөхцөлөд шал өөр байна л да. Тэр энэ одоо энэ яг одоогийн хийж байгаа ажлаа чи хизээ сурсан. Эхтэр тагч байхдаа гэртээ байх хугацаантай төр зүйтэй болоод гэртээ байх хугацаантай компьютер дээр их суудаг байсан. Тэгээд яг тэгж сууж байгаа хугацаанд бол Photoshop, Corel дээр тэгэл видеоны ямар нэг видеоны програмуудыг өөрөө бий дааж сурсан. Яг ингэж сурсан маань надад яг эргээд миний амьдралд хэрэг болсон. Одоо бол миний хувьд бол компьютер дээр л ихэнх цагаа өнгөрөөж ажиллаа хийж байна да. Захиалга жишээ нь яаж авдیں۔ За захиалга бол ерөнхий зохицоо. Зараар одоо сошиалар онлайнаар л ихэнх юугаа яаж байна да. Иргэд. Тийм ирнэ. Тэгээ зар тавиад тэгээл ирнэ. Тэгээд нэг ирсэн хүн маань цаашаа түгээгч хэдэнтэй олон хүнд үйлчлээд тахаар нөгөө хүн маань үржигдээ чинь дахин нөгөө хүн маань эсвэл дахиж ирж үйлчлүүлдэг тийм хүнд үйлчлээр танил болцсон. Тэгээ манай хавьд ороод ирдэг. Банк үйлчлэгчтэй болцсон байгаа. Одоо танай гэр бүлийн хүнд хоёр ч хоёулаа тэрэгцтэй. Танахаар очиж үйлчлүүлж байгаа хүн танарт илүү такс төлөхгүй гэдэг тийм логик байгаа шүү дээ. Тэр нь юу гэж ойлгох гээд байгаа юм гэхээр цаа талдаа нөгөө талдаа энэ юу нь харагдах гэдэг юм гэхээр бид бол яг л ижлэгэн хөдөлмөрлөж байгаа ижлэгэн хүмүүс юм аа. Ижлэгэн оролцоотой, ижлэгэн үүрэг ролтой хүмүүс юм аа гэдгийг харуулах гэдэг чигээд байгаа юм болов уу гэж би ойлгоод байгаа. Зүг үү те? Бид бол нэг яг ажил хөдөлмөрөөр эхэлж байгаа гэдэг нь өөрсдөө амьдралыг аваа явчихж байгаа нэг юм л да тий. Би та амьдрын гэдэг бол тий. Ерөнхийдөө хөгжлийн бэрхшээлтэй одоо гэртээ ингээд байгаад байгаа хүмүүс байна. Бид тийм хүмүүсээ гаргаж тэгэл болох хичээдгэлтэй бас өөр дээр одоо ингээд хоёр хүн аваад сургаж гин яг яванда цуг ажиллана гэж бодож яг одоо нэг хөгжлийн бэрхшээлтэй ч гэсэн санхүүгийн хараат бус байвал ядаж би та амьдраад өрийг аваа явчихна. Тэр утгаараа л юм. Одоо нэг ийм юм байна шүү дээ. Зарим хүнийг дэмжиж тахт явахгүй шүү дээ. Хүн дээ 40 хүрчээд ээжийн тэтгэврээр готлахгуулаад өмсөө явж байгаа хүн байна. Дүнж 18 хүрээд хичээлийнхаа хажуугаар ажлыг явж байгаа хүн байна. Тэрний одоо юу гэдэг үнэнгээрээ шударгаараа хичээл зүтгэлээрээ одоо бид нар нэг ярьдаг шүү дээ. Зүгээр одоо мөнчгөрөөр амьдрах гэдэг шүү дээ унаа тий. Одоо энэ хоёр дугуйтай машинтай хүн тий 41 дартай хүн хоёр яг яаж ижил төвшөнд ажиллаж амьдрах юм. Тэгэхээр төр засгаас илүү одоо юу гэдэг төр засаг юм уу, хөв хүн юм уу чи одоо ижил огнтой одоо ижил гараанд амьдрмаар байна гэдгээ яаж томьёолох юм? Миний бодоор бол ерөөсөө хувь өөрөөс нь шалтгаална гэж бодож байна тий. Энд бол нэг төр засаг гэдэг төр засаг руу ашиграадах хэрэг байхгүй л өөрөөс л хамаарна гэж бодож байна. Өөрийгөө боловсруулаад явуул тэгээд эндээ болно доо гэж бодож шүү дээ тий. За би Дархан хотын иргэн огны өнөөдөр Дархан хотын иргэн уугнаатай өөрсдийн үзэл бодлоор бас санаа бодлоо солилцож байна. Ингээд мэрэгжлийн бас яриа явагдаж байгаа. За тэгэхээр одоо хоёул илүү бас гэр бүл аав ээжийн тухай яриа л д. За танаа эхнэр юм лээ. Ичээ орлоо. Тийм. Бид тэр болохоор яг хоёул адилхан хөгжлийн бэрхшээлтэй. Тэрхэн цэртэй нэг охинтой хамгаалж бор. Одоо 8 настай 2 дугаар анги. Оо за. Танаа хүн чинь юу лээ? Мис боллоо. Мис сэтгэлзээр гэдэг одоо нэг мис гэх тэмцээн болсон. Тэрэнд яг орсон тэгээд тусгай байр чалгарч ирсэн. Тэгээд би яг тэр
зүгээр ингээд дамаа сонсгоод спорт талаас уучлаарай яригс тасна. Спорт талаас болохоор улсын авраг тэргэлтэй марафон гэж байж шүү дээ. За. Тэрнгээр болохоор улсын авраг болж ирсэн бас. Тий. Тэгэхээр ингээд би бол тэр тэрэгцэртэй иргэдүүд хоорондоо ингээд миссинг тэмцээн хийж байна тий тайзан дээр гараад ингээд загварын шоу тий хийж байна. Тэгээ би бол тэнд нэг юм бодож байгаа байхгүй. Ерөөсө хүний гоо сайхан гэдэг бол дотроо юм байна. Гадна гоо сайхан гэдэг бол яг залуу насны тий төр зургийн юм аа. Гэхдээ хүний гоо сайхан тэр зүв бие зүв авч явж байгаа. Имэг цэгцтэй тий энэ ухаалаг байгаа байдал нь бол хүний үндсэн гоо сайхан юм гэж бодоод байгаа. Би эргэн огны. Таны л адил Монгол улсын 2 дахь нийслэл Дархан хотын унга эргэн. Тиймээс Дархан хотын одоо оноо хөгжил цэцэглэл ололт амжилт хүн надад хамаатай. Бид дөрөвхөдөө хогоор дүүрсэн хот үлдээх үү. Өмнө нь үйсэн бүтээн байгуулалтаа үргэлжлүүлж бид нар чадах уу? Бидэнд хамтаа илүү хөгжих боломж бий юу? Энэ бүхэн надад хамаатай адилаар танд ч бас хамаатай. Тантай ярилцъя. Танай аав ээж хоёр чинь аль нутгийн? Манай ээж Сэлэнгийнх, аав Төв аймгийн Лүн сумах. Аав ээж нь хоёулаа багш мэрэгчлээ. Ээж минь сая дэвтэртэй гараал. Тэгээ аав бол ажиллаа хийж байгаа. Багшээр хэвтэн багшаараа. Тэгэд жоохон хүн юм яри хоёлоо уучлаарай. Жоохон эмгүү одоо эмзэг гэж магадгүй те. Гэхдээ эмзэглэхгүй шүү бид бол ир хүмүүс шүү те. Бид нар чинь бас нэг хатсуулсан энэ амьдралыг өөрийнх нь чадал чансаа те энэ мөнчгөрөөр туулж байгаа ирчүүд. Яг яаж байгаа төвчлийн бэрхшээлтэй болчлоо. Хөгжлийн биш хөдөлгөөний бэрхшээлтэй болчлоо. За энэ би ч өөрөө хотоос машин унж явж байгаа л онголцож юм л да. Тийм. Тэгээ яг хэрвээ би тэр үе бүслээ явж исэн бол ийм болохгүй ч байсан магадaltaй л да. Тэгээ ерөнхийдөө л аврын бүсээ бүсэлсэн байсан бол тэгээ нөгөө бүслээгүйхээ болмоос машин онголтогт нь цонхороо шидэгдээд машиндаа даруулаад нуруу ногсны гэмтэл авсан. Тэгэл насан туршин ганц бүслээгүйс болоод тэгэл насан туршин хогорсон те. Тэгэд би нэг чамтай өмнө нь хоёулаа зүгээр ингээл нэг ажил дээр чи суугаад ярьдаг шүү те. Тэр үед ингээд чи нэг ярьжсэн санагдаад байгаа юм. Хэвтэрт хэдэн сар байсан гэдэг үлээж иж байна. Хэвтэрт жил байсан шүү те. Жил те. Тэгээ хүн чинь бас нэг дөнгөж аваарт ороод нийгэмшиг гэж бас 2 3 жил гэртээ болд юм байлээ. Ер нь бол тэгэл хүн чинь гинцтэй дараад нэрвэл явж байсан хүн чинь гинтэнгүүтээ шууд сэтгэлээр онолтаа угаасаа явж чадхаа байсан болохоор ч тийм. Гэхдээ нэг зүгээр гоё бодол төрж ийн энэ яриан дотор бас. Чи гүүж үтсэн шин. Тийм гүүж үтсэн. Тэрвэл анх төрхтөө юм уу ийм төрцөн болвол магтгүй гүүх мэдрэмжийг мэдхгүй шин. Бид нар дээшээ хараад шууд дүүлэн нисэж байгааг хараад гүүх мэдрэмж төрөөд гүйдэг те. Чи гүүж үтсэн, зугтаж үтсэн, хөөж үтсэн гэдэг нь нэг талаас бас гоё те. Тэгэд аварын дараа ингээл жил гэртээ хөвтөж штт ганцаараа тий. Ялангуяа ихэнх үедээ ганцаараа штт мэдээж амьдрал юм чинь ингээл ээж аав байхдаа байна, байхгүйдээ байхгүй хүний амьдрал юм чинь ингээл хүмүүс нэгчлээгээд хараад хөвтөө тийм үү суугаад манад байж мөнгө чадахгүй штт. Тий. Гэхдээ энэ тал дээр чинь ар гэр айгуу сэтгэлийн дэмүүд нөгөө хүмүүс мань одоо хүүгээ яаж мөнгө шилжүүлэх вэ яаж тий. Хэвэн байдалд нь оруулах уу. Ер нь ар гэрийн болон тэгээд адилхан хөгжлийн бишэлтэй хүмүүстэй уулзахаар хүн чи одоо шинээр гимтцүү над чиг жил хөвцсөн өндөр би яваад очих дамаг хараад ирэн чинь шал ондоо олж байгаа байхгүй. Өө энэ ах чи ингээ ажил хийгээ явд юм. Ингээ тэрэг дээр явд юм. Машин бэрээ явд юм. Ингээ амьдралаа аваа явд юм. Ингээ тэр хүн надтай ярилцсны дараа тэр хүн бас бодол болд. Би бол бас анх хэвтэрт байхдаа ерөнхийдөө Төв аймагт нэг сэргэн цэцэг газар хөгжлийн бишэлтэй тэрэгтэй хүмүүс ээ. Соёлол үүд байхгүй тэнд очиж хүмүүс чинь зүгээр хувцааж өмч чаддгүй очиж. Тэгэхэд тэнд байгаа хүмүүс бие даацаа өөртөө цунараа өмсөд ингээ байх нь харчаад би өөрөөсөө ицчих энэ хүмүүс ингээ чаддсан юм шүү дээ. Би тэгвэл тэгээ би анх удаа чи баг өмдөө аимсаа өмсч үтчээ баялж илж тэ баг тий. Тэгэхээр би дахиад нэг юм асууя. Одоо яг ингээл гэртээ хөвтөж штт тий.
дэвтэрт үж имчилгээ хийлгээл те. Ер нь хэр олон хүн нөгөө цог цагт нөхрийн чанар танигдана гэж. Хэр олон хүн ингээд наашаа харах нь наашаа харж, цаашаа харах нь цаашаа харсан. За миний хувьд л яг би шинжлэх ухааны технологийн сургуулийг төгссөн 2003 онд. Би 2003 онд гинцсэн байхгүй. Хавранд төгсөө намранд гинцсэн. Тэгээ амьдгийнхан ирнэ, 10 жилийнхэн ирнэ, найзууд ирнэ. Тэгээ яг үндсэн найзууд бол найзын чанараас таалтаагүй. Одоо байнга нэг хадаас ч нэг юм хадаад өгөөч. Ингээд нэг дээш нь тавиад өгөөч, өргөөд өгөөч гэтэл үндсэн найзууд бол байнга гарна. Нөхөр яг ингээл найз бол амьдралд ирдэг явдаг те тэр нь буруу байхгүй юм шиг санагддаг байхгүй ингээл цаг үетэй шүү дээ юм бүхэн цаг үетэй өөрөнгө гэсэн орон зай цаг хугацаатай байхгүй магадгүй миний 20 настай хизээч салахгүй юм шиг найзалжсэн найз маань өнөөдрийн 30 наснд байхгүй байгаа шүү дээ тэр бол буруу биш те а тэгтээ одоо ингээ яг шалгараад үлдсэн тунраад үлдсэн найзуудтай чинь сургахгүй байж байгаа л юу хэлмээр байна танаад үлдсэн найзуудтай тий та нартай баярлалаа л гэж хэлээ. Танаад үлдсэн. Тий. Хэвээ нэрээ нөгөө цагийн урсгалаар хүний чанар танигдна гэчихэд тэгээд сайн найзуудтай одоо баярлж явдаг да. Тэгээд ингээл ямар ч гадаад орноор, ямар ч гоё газраар, ямар ч үнэтэй ресторанаар тий бид нэг явж үзэж шít. Энэ амьдрал тий хоошоо явж гэн, урагшаа явж гэн, хол ойр явж гэн тий. Тэгэхэд ингээл нэг л юм сэтгэл ингээд миний хувьд бол жишээ нь дутуу байдаг байхгүй. Тэр юу юм гэхээр ингээд яг ээжийн гарын хоол гэж юм те. Хоол яваад ирэхдээ ээж хоол гэдэг ямар байдаг. Ээж хаяг Баянштайн цанд амар дуртай. Тий. Тэгэл ээж дээр очих Баянштай цагаа гээл. Тэгээ ээж ажил ихтэй өдөр ээж нэг хоол игээд ирдэг. Ер нь ээжээ гараа болно маш дуртай. Баянштайн цанд бүр илүү сандаг да. Тэгээд нэг тэрвэрлээд ингээд нэг найрдагтай хүн том болцсон ч хамаагүй шүү дээ. Тэгэд ингээд нэг ингэрт нь алдаад нэг ингээд эргэтэй хүн ч гэсэн хамаагүй шүү. Аа байна уу хамаагүй. Ингээд ингэрт нь алдаад нэг эргэлдэг те. Ингээд найгаа тэгээд ингээд нэг тэрэн дотор ингээд ариусж байгаа юм шиг сан тавиулж байгаа юм шиг. Тэ? Хамгийн сүүлд юу нээжтэй хизээ тэрвэрлсэн. Хизээ эргэлсэн. Эргэлгээл дайраад идэж уулзахаараа энэ тэндээс нь зүгээрийг л чимтгэл зүрх эргэлгээл те. Хамгийн сүлдэх юм бол тэгэл одоо бараг өчтөрхөндөө тэгэл бардам явах, бардаж явах хүн бол орчлон дос бардаж явах үе, бардам явах үе тий. Энэний чинь гол үндэс тулгуур нь их эцэг тий. Эцэг их хоёр юм уу та гэж би бодоод байгаа байхгүй юу. Өнөөдөр хөдөлгөөний бэрхшээлтэй байж болно тий. Яг хүссэн бүх юмаа 100% хийж чадахгүй нэг 80-90% таа гэдэг гэж болно. Тэгтээ тэр дутуу орон зайг магадгүй чинь ээж аав нөхж байгаа тийм үү? Ээж аав хан маань гээл найз нөхөд бүр ойр татныхан маань нөхөд өгчдөг. Тэгэд хань гэдэг дээр нь тойр одоо хоёлоо тэрэгцэртэй яг хөдөлгөөний бэрхшээлтэй байж тий ахуй амьдралын хувьд одоо энэ гэр орны хувьд яг юу гэдэг бэрхшээлтэй гэхээсээ илүү одоо ер нь ингээд нэг хөнгөвчлөх хялбарчлах систем нь юу гэдэг. Тийм бид ч одоо 8 дор микрон 6-ад байдаг байсан. Тэгээ нөгөө орц гарчаа асуудалсаа болоод хоёлаа тэр орцороо орохсон шаттай болохоор өдөр бол хоёлаа ажилдаа байдаг болохоор тэр өдөр бол ингээд ааваараа бас ингээд болгоод татах гэж шүү дээ. Тийм учраас тийм болохоор тэр авторитет руу тусдаа гарсан. Яагаад тэгэхээр тэнцээ хүснээрээ ороо гарчихна. 4 ан дотор боогдод ажилдаа өглөө өөртөө босоос яг хашаа ороогоо өөртөө зохицуул өөртөө тохируулаад шороон биш цэм юу л дээ бетон нь болгосон гэсэн юм уу болгоцсон байх нь шүү дээ. Тий. Хашаагаа тийм. Тэгээ 100 гадаа гараад хоёул нарлаа суучна. Тий. Ер нь тэгээд завтаа үеэрээ юу их туртай юм чи? Ер нь тэгээд нэг заав гардус нэг их бэлтгэл хийдэг болохоор чинь тэгэл нэг л ажиллаа хийх юм уу эсвэл дахиад өөр янз бүрийн ажлууд байд юм уу? Одоо төрийн бос бизнесийн ч гэдэг юм уу? 2015 онд хөдөлгөөнчлөлт дээр хөгжил бизнес гэдэг төрөмж байгуулдаг хэрэгтэй маань үүсгэн байгуулад ажиллаж байгаа. Энэ хүү байгууллага маань болохоор ерөнхийдөө өвлөн гişэлтэй хүүхэд залуучуудыг бидээн амьдрах чадвар суралцуулах гэсэн зорилготой бидээн амьдрах гэдэг маань одоо гэртээ байгаа одоо нэг гинцэн хүмүүсийг одоо бидээн амьдрах одоо жишээлбэл өөрсчгөл болгохыг зорддог л да
хүнээс хараад бус санхүүгийн хараад бус байл үүднээс л сургадаг ба. Тэгээ яг бид тэр сая бас орон нутгийн хөгжлийн сангаас нэг төсөл бичээд тэр манд дэмжигдээ тэр төслийн маань утга учир нь юу вэ гэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхд залуучуудад компьютерийн мэдлэг олох, компьютер заах. Тийм яг энэ ажлаа бас дагнаад ажиллаж байгаа хүүхдүүд маань бас суралцж байгаа. Манай ярилцлагыг ийм одоо миний зүгээр дотор дүрэн байгаа. Тэрний үхээр би ингээд урьж авчираад одоо таныг суулгацсандаа би асуугаад та хариулна гэсэн үг биш. Хэрвээ шаардлагатай юм уу хүсэл байвал асууж болно. Тэгээ би бас хариулъя. Хоёулаа ингээд ярилцсан маягаар явъя те гэж бодоод байгаа шүү заяа. За яг одоохонд асуух асуултгүй байж болно. Тэ тэгээд дахиад нэг юм яриа. За би энэ судалж яхад одоо тэр зарим аймагуд яг энэ хөгжлийн бэрхшээлтэй жишээ нь энэ Өмнө Говь аймгийн жишээх мундаг жишээ байгаа байхгүй юу? Өмнө Говь аймаг дээр. Тэгэд энэ дээр яаж юм нэхэр одоо 2017 онд аймгийн засаг даргын тамгын газрын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн жишг орчин болгож тохижуулна гэж байна. Засаг даргын тамгын газраа. За мөн засаг даргын дэргэд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн зөвлөл байгуулна гэж. За ингээд яг хэд хэдийн юм байна л да. Манай аймгийн засаг даргын дэргэд одоо тийм хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн зөвлөл гэж байд юм. Миний юм байхгүй бацуух байх гэдэг одоо юуны хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэг удирдах зөвлөлийн төрөмс олд удирдах зөвлөлийн одоо өдөр дарга юм уу бацуух гэдэг юм ба. Тэр хүн байдаг юм уу би яг би сайн мэдэхгүй байна. Юу н хуулиндаа бол байх хэрэгтэй гэж заасан байгаа тийм. Магадгүй бид нар энэ хин нэгэн буруутай юм уу хин нэгэн энд ингээд алдаад байгаа ч юм уу юм бас одоо юу гэдэг юм байхгүй ч баг. Хүн өөр өөрсдийнхээ ойлголт тий. Тэгэхээр магадгүй өнөөдөр 2018 он 20 он 25 он гэдэг энэ он жил үргэлжлэн чи бид нар байна. Магадгүй бидний дараагийн дахиад ингээд ийм хөдөлгөөний бэрхшээлтэй хүмүүс байна, харааны бэрхшээлтэй, сонсголын бэрхшээлтэй. Энэ хүмүүс бид нар ээлтэй хот болохын тулд яг л одоо шуурхай энэ зөвлөлийг байгуулж ажиллах хэрэгтэй юм шиг санагдаад байна. Тий. Наач та үнэндээ тэгээ нэг хууль сая нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэний хүний тухай хууль батлагдаад тэр дундаа боловсрал, эрүүл мэнд байгаль барилга хот байгуулалтын яам яг эдгээр том яамнууд дээр заавал хөгжлийн бэрхшээлтэй иргэн байх хэрэгтэй гэдэг яасан юм бэ зөвлөлд нь. Тэг яг Дархан уул аймгийн хэмжээнд болохоор одоо нэг газрын алба хот байгуулалт тэнд болохоор яг нэг барилга хүлээж авах комисс гэж үүдэж штэ. Тэрэнд болохоор намайг оруулсан баггүй уг нь бол тэгээ одоо сүүлүүд яг ажил нь яг ямар явж байгаа барилга шинээр барилга эсвэл баригдахгүй байгаа юм болов уу яасан вэ? Эхлээд яг миний ажиллаж байгаа хугацаанд бол 3 газрыг би яг Дархан уулын хэмжээнд бол яг стандарт налуу зам 0-той болгосон. Барилгыг хүлээж авах та. Тэгээ одоо юу вэ? Арчлалын өргөө, тэгээ хөгсөв тэгээд энэ супермаркет. Тэгээ нэг хадуудын нааталт үүдэг чинь юу лээ? Төслөн төв. Тэгээ яг энэ барилгууч анх бариг хүлээж авахд бол юу гэсэн баггүй. Налуу замгүй 0 байсан. За тэгэхээр тэр газрын харилцаа барилга байгуулалтын газрын барилга хүлээж авах комиссд одоо хөдөлгөөний бэрхшээлтэй хүн оролцуулснараа комиссд гишүүн болгоснороо энэ гурван байгууллага бол ээлтэй болсон гэж ойлгож байгаа тийм үү? Зөв. Тэгэхээр яг одоо нөгөө ажил зогсох ч яг нөгөө яг барилгын бүтээн байгуулалтын цаг хугацаа эхлэегүй л байна л да. Тэгээд жоохон ингээд удаашралтай байж магадгүй. Одоо ингээд 100 болно өрнөн тий. Нутгийн одоо манайх чинь жишээ нь энэ жил Дархан уул аймагч улсын төсвөр 3 багийн төв барих гэдэг шүү дээ. 15 дугаар баг дээр нэг барина. За 9 10 дугаар баг дээр нэг барина. 13 14 16 дугаар нэг багийн төв барина. Тэгэхээр тэр комиссдэр ч гэсэн одоо ороод явах хэрэгтэй байхгүй. Иргэд төрийн үйлчлэгийг авахд тий нээлттэй хүртээмжтэй болох хэрэгтэй. Хөдөлгөөн бэрхшээлт иргэд маань өөрсдөө жоох идэвхтэй өөрсдөө төлөд дуурч явж байвал илүү үр дүнтэй байна. Нэг жагсаж тэмцэхээсээ илүү зүгээр санаа бодлоо хэлдэг, зөв ойлголт төрүүлдэг байх нь тий. За. Тэгэд өнөөдрийн тухайд бол би энэ нутгийн удирдлагын ордны объектыг яагаад сонгож чамтай ярилцъя гэсэн гэхээр магадгүй яг чиний хувьд бол нэг идэх оролцоотой хүн болохоор энэ нэг тийм хаалттай орчин биш байж магадгүй. А бусдад энэ бол жоохон хаалттай юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Тий? Тий бол дид бүс талаас нь ярьж байгаа юм тий. Дид бүтэц талаас нь яриад байгаа байхгүй юу? Ер нь энэ нутгийн удирдлагын ордноор манай энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэд хэр зэрэг орж гардаг. Одоо хувь хүмүүс хэр хөрсөлдөг вэ сайн мэдгүй. Тэгээ ерөнхийдөө
ажил хэргийн сургамаар ирдэг байлгүй те өөрөө өөртөө төлөө дуурах гэж те. Тий. Гэхдээ хүн бүхэн энэгээр өдөр тутам ороод яг энгийн одоо хүн шиг холгоол те байх одоо тийм боломжгүй ч юм уу байгаа юм шиг санагдаад байна. Яг хөө дээшээ гараад одоо хүнтэй уулз ирэхэд бол юу шүү дээ. Хацтай шүү дээ тий. Би бол гарахын тулд бол мөргүүлжил гардаг шүү дээ. Энд дээр хорл янз бүрийн юмд оролцохын тулд бол тий. Тэгээд хүн ингээд үргэлж бариад тэгээ явахар жоохон өрөвдөлтэй харагдаад өөрөө бас хүний сэтгэхүйд бас сэтгэл зүйд жоохон нөлөөлдөг байхгүй. Одоо жишээ нь шинээр гарсан хүн ингээд хүнээр өргүүлэл авахар хүн өөр бусад хүнээс ичдэг ч юм уу тэгээд нөгөө нэг жоохон зүрхэн нөхөд гарах жоохон тийм сонирхолтой болчихдог. Хөдөлгөөний бэрхшээлтэй, хөгжлийн бэрхшээлтэй гэж хасаж тооцохгүйгээр манай аймаг 100 мянган хүн амтай байхгүй юу? Тэгэхээр та бол энэ хотын нэг хүндэт иргэн байхгүй юу? Тийм ээ? Тэгэхээр бол томьёолохдоо бол иргэддээ ээлтэй хот болёо гэдэг ч юм уу зориг байх хэрэгтэй байхгүй юу? Иргэд гэдэг нь та орно шүү. Магадгүй тэнд байгаа нэг харааны бэрхшээлтэй юм уу? Сонсголын бэрхшээлтэй иргэн орно. Гэхдээ тэр энэ хотын иргэн бүр дээлтэй хот болох тийм гэж бодож байна. Зөв. Тэгээд одоо буцаад хоёлоо юу өөрөө нөгөө залуу хүн гэдэг, эр хүн гэдэг тухайгаа ярьж штт. Одоо юу гэдэг яг ингээл хөдөлмөрлөөл хийгээл бүтээгээл явж байгаа хүний одоо нийгмийн нэг төлөөлөл нь та тий 10 жилийн дараах угнаг юу гэж төсөлж байна. За одоо би ч одоо нэг хэвлэлийн хийгээд байгаа гэдэг шүү дээ. Би энийгээ болохоор ингэж боддیں۔ Энийг хэвлэхээ болохоор өшөө өргөжүүлээд одоо 10 жилийн дараа гэдэг чинь том хэвлэлийн газар бас тэндээ болохоор өнөг хөгжлийн бэрхшээлтэй сайхан залуучууд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ажилдаг. Эрүүл хүч ажилтнаа тэр чинь хамаагүй тийм нэг сайхан ажлын байр бий болгосон нэг тийм ээлтэй орчин бүрдүүлсэн тийм нэг хэвлэлийн үйлдвэртэл болцсон байх л гэж боддоо шүү дээ. Тэгэхээр ууна одоо яг чамаг сая ажлын байр энэ төр ярихад санаж байна. Манад нэг хууль байгаад дах шиг байна. 25-аас дээш хүн ажилтдаг байгууллага нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажиллана гэсэн тийм. Нэг тийм заалт байгаа дах шүү. Тийм заалт байгаа. Хэр хэрэгжтэй. Тэр миний бодлоор ингээд хоёр талтай болчиход байгаа юм санагдаа. 25 одоо манай өнөөгийн нөхцөлд ч тийм зарим нэг аж ахуйн нөхцөл 25 хүн ажилуулад цалингаа өгөх чадхааргүй тийм байгууллагууд бас байгаа. Яг нь хуулиндаа өөрчлөлт оруулах утгатай. Миний зөвлөл бодол واخгүй яг нэг 15 хүнтэй ч юм тийм хүн тутамд нэг хөгжлийн бэрхшээлтэй ч гэдэг юм уу. Яг нь аж ахуйн хэвлэлүүдэд хамаарат байгаа. Төрийн байгууллагад бол 25-аас дээш хүн бол аваад ажиллах боломж байгаа шүү дээ. Миний бодлоор хэрэгждэггүй юм шиг санагддаг шүү дээ. Ер нь аймгийн төв нь бол хүн шүү дээ. Хүн төвтэй л энэ чинь аймаг байж хүн байж ижил энэ аймаг өөр оршин тогтно тий. Тэр цаашдаа бүгдээр ижил тэгш хөгжөөл илүү одоо ижил тэгш ингээл амьдрахын тулд бүхэн л хөдөлмөрлөх хэрэгтэй шүү дээ. Тийм тийм. Тархуу бол аймаг өшөө гойд хөгжөө гэх юм бол мэдээж хүн рүүгээ чиглэсэн хандлага бодлоготой гой хүнэл хөгжүүлжээвэл тархуут нь сайхан хөгжинэ л гэж боддоо шүү дээ. Тэр хамгийн түрүүнд одоо энэ одоо зорилттой бүлэг гэж яриа л да нэг бол тийм. Энэ бүлэг рүүгээ юу хэмээр вэ? Төр орон нутаг тийм удирдлага. Тийм. Яг энэ тал дээр болохоор яг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй эхлээд өөрсдөө одоо юу гэдэг чинь хөгжлийн бэрхшээлтэй хүнийг эхлээд ойлгодог болцсон хойно тэгээд бас хөгжлийн бэрхшээлтэй өнөргөө анд тэр хүмүүс бас юу хүсэж мөрөдж байгааг бас мэддэг баймаар байгаа. За яг мэддэггүй байж болно. Яг энэ тэр хүн юу шаардлагатай байна вэ гэхээр ажлын байр тэгээд хуулийн хэрэгжилтэн дээр л анхаармаар санагддаг юм да. Тэр нөгөө жишээ нь 111 нөгөө 25-аас дээш одоо нэг хөгжлийн бэрхшээлтэй ажлууд нэг хуулийн заасан тэр зүйлсүүдийг хэрэгжүүлдэг байв зүгээр. Тэгэл болч. Ер нь бол гуйхгүйгээр явчих шүү. Тий. Танаа энэ байр чи одоо ямар очтой юм? Төрөөс юм уу? Төрөөс биш одоо хөгжлийн төвгээр одоо хөдөлмөр халамж үйлчлэгэнд иргэдэг одоо байр. Ааха. Тэгээд энэ өрөөндөө болохоор төрөөсгүй байдаг. Тийм асараг дээр бас дэмжиж байгаа нэг хэлбэр тий. Урсгал зардлаа төлдөг үү тий. Урсгал зардлаа төлн тогны мөнгө тий. Зөв. Өөр хажуугны ер нь ямар одоо ажил хийж байна? Тэгэхээр иргэдэд яг ямар үйлчлэг үзүүлж байгаа? Манайх ч одоо ямар бүтээгдэхүүн идэг гэсэн үг юм тий. Тий. Одоо жишээ нь утасны кэшн дээр зураг болгох, усан зураг болгож болно. Ааха. Тийм мөн харъя. За. Аяган дээр байгаа бас. Зурган дээр. За. Аяган дээр хөвлөд юм уу тий? Аяган дээр хөвлөн. Ааха. Календар, ширээний календар. Яг энэ загвараар зүгээр ханы календар хийж болно. Хөвлөн чинь яг энэ зүгээр жишээ гэж үзүүлж байгаа юм тий. Үзүүлэн
Тэгээ ийм том хэвлэл, ханын самбар, хэмжлэл. Тэгээд зүгээр нэг энгийн одоо нэг хүмүүс цагаал гарч жишээ нь зургаад суулж гэдэг юм уу. Хуучин зураг сэргийн засварлах. Тэгээ лого хийх гээл тэгээ тийм хүсдэг юм. Жирийн хүнч бай, хөгжим хөшөлтөй хүнч бай ер нь бол өөрөө их хичээгээд яг хийгээд зорилго тавиад явахд бол болохгүй гэсэн юм байхгүй. Миний бодлоо өөрийнхөө өнцгөөс харахад бол анх бол ганц компьютер, ганц принтертэй л эхэлж ирсэн. Одоо өөрийнхөө хэмжээнд хөөрхөн хөгжүүлэл яваад байгаа. Тэгээд тоног төхөөрөмж энэ төр аваад төслөө хэрэгжүүлэл яваад байгаа шүү дээ. Зүг. Цаашдаа бол мэдээж том юм байгууллага болох мөрөөдөлтэй ба тийм. Мөрөөдөлт олон хүн ажилладаг. Тэгэл одоо гэртээ суугаад байгаа тэр нэг олон хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс нийгэмд гарч ирээд одоо нийгэм шигэд хөгжөөд яваасаа л гэж хүсдэг шүү дээ. Танай ажиллаж байна 18 одоо бидний нэрлэлээр бол 18-ын буудал гэж яриад байдаг л да 18 буудал гэжээ дэлгүүрч гэж дээр хүмүүс яриад байдаг. Одооны хүмүүс бол нэг халамжийн байр гэдгээр мэддэг тийм. Хуучин халамж үүсгэж. Танай энд чинь одоо яг энэ хавьд ингээл орой үд шинтер явж хат ингээл нэг сүртүүлч хүмүүс унтж байгаа энэ төр харагддаг шүү дээ. Юуг нь нууд бидний үеийн залуучууд тэгэл годомж унтчихэд шүү дээ. Магадгүй яг тэр залуу шиг 90 сар бол байсан бол өнөөдөр ус те. Арай нэг өөр төвшин байгаа. Ялангуяа тэгэл захаа ойролцоо авахарч тэгэл сайхан залуучууд тэгэл арх уугаал тэгэл явж шүү дээ. Тэгээд ерөнхийдөө эрүүл хүнтэй өөрийгөө хичээд харьцуулахад бол тийм хүнтэй харьцуулдаг. Энэ хүмүүс хөлтэй гартаа байсан бол ингэж хөлтэй гартаа байсан бол сайхан амьдрах байсан даа гэж боддог шүү дээ. Тэгвэл энэ амьдралд бол сэтгэл хангах юм л да. Тэр хүмүүс бол одоо хөлтэй гартаа мөртлөө яагаад ингэж явдаг юм бол гайхаж шүү дээ. Тэгээ ер нь бид хоёр Дархан хотынхоо хөгжил цэцгэлтийн талаар бас ярилцъя гэж бодож байна. Тэгэхээр чиний нүдээр одоо Дархан хотын өнөөдрийн хөгжил цэцгэлэлттэй ер нь ямар санагдаж байна? За би ч өөрөө Дархан төрсөн уугуул Дарханы иргэн. Тэгээд төрсөн цагаас Дархандаа амьдралаа. Тэгээд Дархан хот маань босод хотуудтай айлтал ер нь бол хөгжиж байгаа барилга байгуулалтын шинээр зөндөө нэгдэж байна. Бүтээн байгуулалт хийгдэж байна. Ер нь бол цэвэрхэн хот гэдэг утгаараа залуучуудын хот гэдэг утгаараа гой шүдээ манай Дархан хотч. Тэгээд одоо энэ бас нөгөө талаас нь бас ийм юм байгаад байна. Бид нар ингээл чадхаараа хийгээл, хичээгээл, хөгжихгүй үзээд идэх те. Тэд одоо ингээл компьютерны цаан суучаал юу ч хийдгүү те. Зарим юм ингээл мэдсээрэж харлуулаад ингээл байж идэг тийм нэг хэсэг бүлэг хүмүүс биш те. Тэр талаар чи юу гэж боддог? Харин ер нь ингээл нэг хүн ингээл нэг юм хийлээгээл одоо жишээ нь пост тавилаач гэдэг юм уу нэг мэдээлэл гарлаа гэхэл заавал нэг араас нь тийм сонио атаархууч юм уу эсвэл тэр хүнтэй санцантайч гэмэлч юм шиг тэгээд нэг хүний хийсэн ажлыг дандаа өгөөсгч идэг тийм хүмүүс үүнд тэгэл нэг коммент бичгээд цаашгүй яг бод амьдралд яг ямар хүн байдгийг мэдэхгүй л байна л да тий. Хүн бол Дарханы хувьд бол ер нь бол өөрөө юм зөндөөл бий болсон. Би тэгээд боддог байхгүй юу? Одоо жишээ нь ингэдэй. Заримдаа ингээд Facebook дээр бид нэр ингээд сошиал медиа дээр пост хийгээд урайлал ингээд юм хийдэг штэ. Тэгэл өөстө бүгдээрээ бужигнуулъя те хятадыг зодын энтер гэж баахан юм яагаад яриад бичээл идэх те. Тэгэл яг хараа голоо цэвэрлэе бурхантай толгойгоо цэвэрлэхээр ингээд 4-5 хүн ирдэг байхгүй. Тэгээ би жоохон сэтгэл дондор байд. Яг би яг наад постч байг харж ирсэн юм байна. Айгу заа нэг 3-4 бараг 7 хоног өмнө 4-5 хоног өмнө тавьсан пост байсан те. Тэгээд бурхантай болоо цэвэрлэе гэдэг тэгээс 4 хүн өрөөд зөндөө олон шатаа хог цуглуулж цэвэрлсэн байгаа. Тэгээд тэгсэн мөртлөө яг ингээд пост коммент энтрийг хахад бол олон хүн очихоор юм яриад байдаг. Тэгсэн мөртлөө тэгээд байхгүй яг үнэ ачир дээр тийм яг тэг үнэхээр тэгээд ирмээр байгаа бол тэгээд шууд ирэх л хэвээр байсан баг. Тэгээд Дарханыгаа төлөөл гэж байгаа бол тий. Яг энэ чинь бол яг зөвхөн юу биш те одоо зөвхөн хувь хүний гэдэг Дархан хотын өнгө үзэмж өөрөө энэ орчин тойронд амьд зөвхөн гэртээ ижиж хогоо аяд амьдгуутай адилхан. Дархан хотооч зөвхөн байх л хэрэгтэй байна л та. Тий. Тэгээд яг ер нь бол гол санаа нөгөө бичдэг шигээ ярьдаг шигээ хийдэг байя те. Тэгвэл энэ хотоос илүү өндөр хурдан хөгжих боломжтой юм болов уу гэж. Тий. Тий. Тэний өвч болохоор тэр постыг харсан мэт очин нэг ч бас очиадаггүй. Бас нэг хөлөх гар юм шиг байна. Бид нар ч тэгэл чадчих чадгаар юмд оролцоод явж байгаа шүү дээ. Тий. Бид яг сайн санаж өнгөрсөн жил бид нэг
хүчрхийллийн одоо энэ хүүхдийн хүчрхийллийн асуудал ийд ингээд амар хүч авахаас өмнө урьдчилан сэргийлээд нэг жагсаал Тийм постэр хийгээд баахан постэр чамаар үнгүй хөвлүүлээд хийлгээл те. тийм Санаж байна. санаж энэ орой олцсон чижсэн лагааж асаасан. Хүн яг бас л нөгөө нэг олон хүн цугларах юм яриад байсан бас хүн ирээгүй шиг санаж байна те. Тэгэхээр ер нь бид нар энэ оролцоон дээр жоохон анхаарал бодит бас нэг ажил хэрэгш байдалтай болгомоор байна те. Одоо нэг иргэдийн нөгөө нэг бодит оролцоо гэдэг байдаг шүү дээ. Яг л бодитоор л оролцох хэрэгтэй. Зүгээр нэг хос яриад хэрэггүй. Яг л бодит оролцоод хэрэгтэй байгаа юм л да. Тэгж боддог ер нь. Хотынхон сайн сайхан муу муухай бүхний талаар илэн далангуй ярилцах боломж бидэнд байна. Харин таны албан тушаал, ажил мэргэжил, нас хүс хэн байх ч надад хамаагүй. Маргааш тантай уулзъя.